За сайн байцгаана уу. За ойрд лайв бол шууд хийж амжсангүй. Тэгээ өнөөдөр та бүхэнтэйгээ газ нэг лайв хийчихье гэж бодлоо. Учир нь юу гэхээр өнөө өглөө хөтөлбөрөөр бол бас өнөөдөр кафейн болон кофений зохистой хэрэглээний талаар мэдээлэл хүргэсэн. Тэгээ тэрийгээ бас үзэж амжаагүй хүмүүстээ Facebook-ийн найзуудтай бас энэ мэдээллийг хүргэчихье гэж бодлоо. Тэгэхээр одоо бол монголчуудын дунд бол сүүлийн эдгээр жилд бол кофений хэрэглээ бол бас нэлээд өсөж байгаа. Тэгээ тийм болохоор бас кофений талаар, зохистой хэрэглээний талаар бас мэдчихүүлэх зүгээр баха. Тэгэхээр бид нэр кофенаас хамгийн гол авч яадаг гол зүйлийг бол одоо кафейн гэж нэрлэдэг байгаа. Тэгэхээр энэ кафейний л одоо үйлчлэл нөлөөгөөр бид нэр кофе уухаар их тааламжтай мэдрэмжтэй төрж яадаг энэ зүйл бол кафентэй холбоотой юм аа. Тэгэхээр кафейнийг бол бид нэр ганцхан бас кофенаас авч яадаг юм байна. За бид нэр Coca-Cola, Pepsi-Cola, Green Cola гэдэг юм аа. Коланы ундаанууд байдаг. Тэгэхээр энэс бас гаргаж авдаг Cola Nuts гэж одоо бас самар байдаг. Тэгээд самарнаас бас энэ колаг буюу эндээс бол кафеин ус агуулга авч яадаг байх нь байна. За хард цай болон ногоон цайнаас бол одоо кафеинийг авч яадаг байх нь байна. Шоколадыг гаргаж авдаг какаонаас бол бас кафеинийг бид нар авч яадаг байх нь байна. Тэгэхээр нөгөө хар шоколад бас эдгийг зөвлөд идэг учир нь бол бас тийм учиртай. Тэгэхээр бол ер нь гэхдээ энэ дөрвөн их усур дундаа бол хамгийн их одоо кафений агуулмж өгдөг нь бол одоо кофе бин буюу одоо кофенийг гаргаж авдаг кофений үрнээс бол энийг их авдаг юм байна. Тэгэхээр кофег бол өдөрт одоо кафенийхаа агуулмжийг хүн өдөрт бол за зөвлөмжөөр бол дээдл нь бол 400 мг хүртэлхийг өдөрт авч ивэл энэ бол зохистой хэрэглээ гэж бол үздэг. Тэгэхээр бол аливаа юм бол зохистой хэрэглээтэй байж ээж л одоо үр дүнгөө өгнө хүнд одоо эерэг сайн талуудыг өгч яадаг. Тэгэхээр тэгвэл 400 мг-ыг одоо зөвхөн кофенаас бид нэр одоо өдөрт хэдэн аяг кофенаас авч болох вэ гэдэг талаар бас хүмүүс мэдхийг хүсэж байгаа. Тэгэхээр яг зүгээр одоо кофе шопуудад байдаг эспрессо гэхэд бол за нэг 5 аяг эспрессоноос бол 400 мг одоо кафенийг бол авчдаг байх нь байна. За бидний нөгөө чанж уудаг кофенд бол за ойролцоогоор нэг 250 мл кофе ёо чанж уусан кофенд бол нэг 95 мг кафеин агуулгаж яадаг байх нь. За тэгэхээр хэдүүлээ тооцоолоод үзье. За нэг аяга кофе уулаа. За нэг ойролцоогоор 100 мг тунтай кафеин авчлаа. За энэ кафеин маань хүний бие одоо ходоодоор дамжаад орлоо, цуснд дамжаад орно. Ингээд 15-аас 40 минутын хугацаанд одоо пик үйлдэл буюу одоо оргил үйлдэлүүдэд үзүүлэх нь. Тэгэхээр энэ үйлдэлүүд нь ямар үйлдэлүүд байна гэхээр за мэдээж таны төв мэдрэлийн тогтолцоонд чинь нөлөөснөр таныг сэргээж өгч байгаа. За одоо ингээд юу гэдгийг сайхан мэдрэмжүүд одоо бүтээмжтэй байх ч гэдэг юм тэр мэдрэмжүүдийг бол өгч яадаг. Ийм одоо үйлдэл бол нэг 15-аас 40 минутын хугацаанд бол үзүүлж явах нь байна. За таны цуснд орсон кафений агуулмж дээдл нь бол нэг 2 цаг хүртэлх хугацаанд таны цуснд одоо эргэлдээд одоо гадагшилж яддаг байх нь байна. За тэгэхээр бол кофе, кафений хэрэглээ бол зохистой хэрэглэж чадах юм бол бас их олон зүйлд одоо эерэг нөлөө үзүүлдэг. Яг нь кафений агуулмж маань өөрөө одоо цуснд сахарын хэмжээ буурахад бас тодорхой хэмжээний нөлөөлж өгч яддаг байх нь. Тэгснээр чихрийн шижинг бууруулахад одоо эрсдлийг бууруулахад тодорхой хэмжээний нөлөөлдөг. За олон төрлийн хавар тавдраас бас урьдчилан сэргийлдэг юм байна гэсэн юм судалгаанууд бас байдаг. За эмэгтэйчүүд за эрчүүдийн хувьд ч гэсэн ер нь бол илүүдэл чинь өөхөө шатаах гэж байгаа үед бол бас цэвэр хар кофе эднэр бол бас их дэмтэй байдаг байна. Гэхдээ манай хайзууд бас нэг юмыг бас ойлгоорой. Миний одоо ярьж байгаа зүйл бол одоо яг цэвэр хар кофений талаар ямар нэгэн сахар нэмэлтээр хэрэглээгүй, сүү хэрэглээгүй ийм кофенийг ярьж байгаа. Тэгэхээр бол сүү нэмчих юм бол одоо туслын агуулмж нэмэгдэнэ. Сахар нэмж хэрэглэх юм бол сахарын агуулмж эдгээр нэмэгддэг. Тэгэхээр яг жингээ барих гэж байгаа, өөгш таах гэж байгаа бол та бүхэн маань яг цэврээр нь сэргийлж сурах юм бол их зүгээрээ. За тэгэхээр
кофе бас турахад яг ямар нөлөөтэй вэ гэхээр зарим турдагд нөлөөтэй нөлөөгүй гэж бас зөндөө асуудал байдаг. Тэгэхээр яг турахад ямар нөлөөтэй вэ гэхээр өөг шалтгаалтанд оролцдог одоо ферментийн идэвхийг дэмжиж өгдөг. Тэгснээрээ өөг шалтгаалтын процедурууд маань одоо илүү эрчимжиж өгнө гэсэн үг. Тэгэхээр бол бас тодорхой хэмжээний өөг шалтгаалтанд бол оролцдог байх нь. За дээрэс нь за дасгал хөдөлгөөнд хийж явах үед тэсвэрийг илүү сайжруулж өгч байдаг. За жишээлбэл та нэг ингээ гүйжэтэл одоо тэсвэр алдагдаад болморч юм шиг санагдах үеч байдаг юм уу? Энэ хугацааг чинь танд уртсгаж өгнө гэсэн үг. Тэгэхээр дасгал хөдөлгөөн хийж байгаа хүмүүст бол бас энэ кофе бас давхар эерэг нөлөөтэй байх нь. Тэгээд давхар нөлөөгөөрөө бол дасгалаа хийгээд ингээд хөлрөөд үж яхад бол өөг шалтгаалтын процедуруудыг бол за дэмжиж өгдөг байх нэ. Тэгээд гадуур зарагдж байгаа кофенуудаас хамгийн сайн нь аль нь вэ гэсэн юм. Тэгэхээр ер нь бол гадуур зарагдж байгаа кофенуудаас хамгийн сайн гэх юм бол за яг хүн нөгөө одоо ирж байгаа газраас хамаарат кофенууд янз янз байдаг те. Колумбиа, Суматра ч гэх юм энд ирж байгаа газруудаараа байдаг. Яг сайн кофе юу гэхээр яг ногоонороо ирцсэн байгаа юг одоо хуурдаг газрууд бол бас манад нэлээ олон болцсон. Шинээр нь хуураад ирцсэн тэр кофенуудаас аваад бутлахын бутлуулснаар нь ч байдаг юм өөрөө чанаад байдаг юм ингэж хэрэглүүл арай илүү одоо цэврээр фрешээр л гэсэн үг л дээ. Тиймийг хэрэглэж занших юм бол арай илүү зүгээр. Тэрнээс яг нөгөө инстант буюу сүү хийцэн, сахар хийцэн ийм кофеноос бол аль болох татгалзаараа энэ бол яг үндэ хэлэхэд бол кофе бол биш шүү гэж бас хэлмээр байна. За кофенд бол улам ороод байна гэдэг. Яг кофе уугаад тусам тэр нэг мэдрэмжүүдийг бас авмаар санагдаж байгаа дасал үүсэх талын юмуд байдаг. Гэхдээ та өдрийн 400 мг буюу эспрессогоор бол одоо нэг 5 аяга. За чансан кофегоор бол за нэг 250 мл ярих юм бол 4 аягнаас бол битгий хэтрүүлж байгаарэ. Жирэмсэн үед кофе ууж болох уу? За яг жирэмсэн үед бол кофе уухыг бол бас тас хордоггүй. Гэхдээ бол зөкстэй хэрэглээ. Дорой хамгийн одоо дээд том нь бол 300 мг-ыг бол зөвлөсөн байдаг. Тэгээ инстант кофе гэдэг маань инстант кофеноос аль болох татгалзаж байвал уг нь зүгээр дээ. За сүлжээний хар кофе яах вэ? Би яг тэрний агуулмж эдрийг мэдэхгүй. Тэгэхээр бас хэлж мэдэхгүй байна. Гэхдээ ер нь бол цэврээр нь гаргаж авч байгаа кофений агуулмж, кафений агуулмжаараа л одоо гол энэ үйлдэлүүдийг үзүүлдэг. Ихэнхдээ хэрэгэлдэг штэ хэрэгтэй мэдээлэл өгсөнд баярлалаа. За тэгээд за мэдээж бол ганцхан кофеноос биш түрүүн хэлсэн энержи дринкээс бол бас кафенийг авдаг. Гэхдээ энержи дринкэд бол кафений агуулмж одоо яг кофе ууж байгаа шиг бол тийм байдаггүй. Бага хэмжээтэй агуулдаг. Энержи дринкийг уухад ирдэг тэр сэргээшийн мэдрэмж бол таврын гэж одоо найрлаханд нь байдаг зүйлээс бол нэлээд одоо шууд хамааралтай байдаг. За улын илгэн дээрээ гэдэгтээ хар кофе ууж турдаг гэсэн үг. За улын илгэн дээрээ заавал ч хар кофе уугаад турна гэдэг нь ч одоо юу л бол за яг гэхдээ мэдээж хүн босоод одоо өглөөгөр ер нь хөвчлэн кофе уудаг. За кофе маань бас нэг гаж нөлөө нь яадаг вэ гэхээр кофе одоо энэ кафений үйлдэл бол яг ходоодны хүчил одоо ходоодноос ялгарч яадаг ходоодны хүчлийн ялгартыг бол бас тодорхой хэмжээний нэмэгдүүлж өгдөг. Тэр утгаараа бол ходоодны хүчлэг чанарыг бол одоо ихсгэх нь байна. Тэгэхээр ходоодны тодорхой хэмжээний эмгэгтэй, ходоодны өрөвсөлтэй, ходоодны шархтай хүн бол бас кофег хориглох талдаа байдаг. Яагаад гэвэл улам ходоодны хүчил маань нэмэгдээд ирэх юм бол дамаа одоо улам нэмж өрөвсүүлэх юм талууд бол байгаа. Тийм ээ яг зөв. Ер нь бол сүү сахаргүй хэрэглээ сурчих юм бол энэ хамгийн чухал. Ер нь кофений сүү гэдэг зүйлүүд бол бас их асуудалтай. Яагаад гэвэл тослогийн хэмжээ нэлээх өндөртэй байдаг. Тэгэхээр бол тослогийн хэмжээ их өндөртэй байдаг маань илчлэгийг маш ихээр өгнө гэсэн үг. Илчлэгийг ихээр өгнө гэдэг маань жингээ барих гэж байгаа хүмүүст бол бас их сүргөө гэсэн үг. Кафейн дангац кофенд байдаггүй сайн ногоон цайнд их хэмжээгээр байдаг. За тийм ээ тийм. Гэхдээ сайн ногоон цайнд бид түрүүлжсэн кафейн бол ногоон цайнд байдаг, хар цайнд байдаг. Гэхдээ хар цай, ногоон цай хоёрын бол ногоон цайнд агуулмж нь бол арай өндөр байдаг.
За яг кофе ногоон цай хоёрын агуулмжийг ярих юм бол кофе бол харьцангуй өндөр агуулмжтай. Энэ дээр бол энэ маргах бол эрэг байхгүй. Мэдээж өөр түрүүний хэлжсэн какаонд бас агуулмжууд нь байж идэг. Какаонд бол бас кофений агуулмж байж идэг байна. Тэгэхээр нөгөө шоколад идэхээр бас юм сэргэх мэдрэмж төрдөг нь тийм учиртай. Тэр тусмаа шоколад идэж байгаа бол хар шоколад идэх нь бол зөв. За бид нар бас нөгөө хийжүүлсэн ундаа кола ундаануудыг уухаар бас сэргэж өгөөд идэх нь бас кола нац буюу одоо юм кола гэж юм үрнээс гаргаж авсан зүйлээс бол кофенийг бас авч идэг байна. Тэгэхээр кола ундаа уухаар бас сэргээд идэг учир нь бол тийм байх нь байна. Тэгэхээр энэ дундаа бол кофе хамгийн өндөр энэ дөрв дундаа хамгийн өндөр агуулмжтай байдаг. Тэгэхээр бол одоо илүү хүмүүс кофе гэдэг учир нь юм байна. За турах кофе ямар вэ? За би турах кофений найрлагыг бол мэдэхгүй. Зүгээр ер нь бол та хэрэглээндээ яг энэ цэвэр кофег хэрэглээ сурчих юм бол тэр маань өөрөө түрүүний хэлдгээр өөг шаталтын процедурыг одоо үе шат явуулдаг тэр ферментийг төвхийн нэмэгдүүлж өгдөгөр өөг шаталтыг дэмжиж өгдөг байна. Тэгэхээр цэвэр кофе хэрэглээ сурчвал бас одоо өөг шаталтанд нэмэртэй байна. Таврын гэдэг чинь энержи дринк дотор байдаг байц тэ бид их муу гэж сонсон нөө. Гэхдээ ер нь гэхдээ юм л дээ бид нар таврыныг бол хүний биеийн хотод тодорхой хэмжээний маш бага одоо тунгаар бол хүний биеийн хотод одоо байж идэг. Тэгээ энийг бол бид нар хүнсний зүйлүүдээс ч гэсэн тодорхой хэмжээний авч яадаг таврыныг хамгийн их авдаг нь бол одоо улаан төрлийн махнаас бол авдаг, хонь үхрийн махнаас бол таврыныг авч яадаг байх нь байна. Гэхдээ энержи дринк бол өөрөө таврыныг бол маш өндөр тунгаар өгч яадаг. За зарим энержи дринкт бол 1000 мг хүртэлх агуулмжтай байдаг. Тэгэхээр аливаа зүйлийг зохистой хэрэглээнд л хэрэглэж чадах юм бол тус дэмээ өгдөг. Хэтрүүлэн одоо их хэрэглээд авах юм бол бас их хортой. Таврын өөрөө яг зохистой хэмжээндээр хэрэглэж чадах юм бол маш олон бас эерэг нөлөөнөттэй зүрх судасны өвчнөд сайн. За одоо жишээлбэл судасны хатуурлын үед бас сайн байдаг байх жишээтэй. Гэхдээ өндөр их тунгаар авах юм бол бид бас их муу. Пакеттэй зүгээр нөгөө нэг удаагийн гадуур зарагддаг нэг удаагийн сүүгийн нийцэн саагарын нийцэн ийм кофенууд бол хэрэггүй. За би яг энэ одоо гадуур зарагдж байгаа юмнуудын нэр усын одоо тэрний гэж одоо хэлэх нь бол би сайн мэдэхгүй байна. Гэхдээ биний зүгээр хэрэгждэг бол яг ингээд шинэхөө хуурсан кофе аваад тэгээд тэрийг чанаал уучдаг. За кофе бас нэг нөлөө нь болохоор яадаг вэхээр яг ходоод гисний замын одоо гүлгэр булчингийн одоо агшлыг бас тавиулж өгч яадаг ийм нөлөөтэй. Дээрээс нь шээсөх үйлдэлтэй тэр утгаараа бол нэг талаараа бол одоо даралтыг тодорхой хэмжээний бууруулж яадаг. Нөгөө утгаараа бол шээсөх үйлдэлтэй гэдэг утгаараа их кофе уугаад бүр ингээд ятсан хүмүүс шээсээр одоо кальциум маш их алддаг гэсэн. Тэр байнгын кофе уугаад байнгын ингээд идэх хүмүүс яадаг вэхээр бас кальцийн агуулмж бид кальцийн агуулмж буурж ирэн тэгснээрээ бас ясны сэргэгчд бас хүрэх бас ийм сөрөг нөлөөтэй. Тэгэхээр тэрийг бол тогтмол одоо хянж хэрэглэх хэрэгтэй инстант. Хөргийг бол гэсэн байна. За төрсөн ихэд нар бол нэг кофед нар нэг хэсэгтэй байгаад хэрэггүй. За ерөнхийдөө товчхон бас кофетэй холбоотой мэдээлэл үүгээр бас өндөрлөё. Тэгээ та бүхэн маань бас энэ видеого би одоо постлоод хадгалчин тэгэхээр бол бас шеэрлчээрэй. Тэгээд бас энэ лайв дээр бол одоогоор нэг 100 арай хүрэхгүй хүмүүс бол байна. Тэгэхээр цаашаа бас одоо энэ чиглэлийн мэдээллийг авъя гэж байгаа найз нөхдүүдтэй бас шеэрлч бол бас аль талдаа хэрэгтэй байх. За тэгээд заавал гарах юм бол та бүхэнтэйгээ бас гоё сонирхолтой сэдвүүдээр лайв хийж байна. Тэгээд дээрэс нь бол Монгол HD телевизийн Өглөө гэж хөтөлбөрийг эрүүл мэндийн буланг эрхэлж байгаа. Тэгэхээр бүтэн сойдрын дугаар мягмар гарагийн дугаарууд дээр бол бас та бүхэнтэйгээ эрүүл мэндийн гоё зөвлөгөө мэдээлэлээр уулзж байгаа. Тэгэхээр Өглөө хөтөлбөртэйгээ бас байнга цуг байгаарай.
За та бүхэндээ тэгээд эрүүл энхийг хүсье, гол нь кофе, кафеныхаа зохистой хэрэглээг та хангаж байгаарэ гэж хүсэх байна.